Үндэсэн сөгчдөө та бүхэн зохиолч догмидын дүүримээ өгүүлэх сонсцгоно уу? Артын 2 дууны найруулга гоцол хөгжимчин дүүримээ тоглоно гэж зарлахад театрын алтан анжлагтай хамб хөлийн хөшиг алгуурхан ярагдаж хийл хөгжим барьсан гоёлыг үсгүй. Урт хормыгоо намруулан гарч ирээ тайсны голдох дугуй гэрлийн дунд очиж зогслоо. Яг энэ үед миний хажуу сууж байсан бэрэгэн ихчийн халуун амьсгал хацар шүргэн. Манай нутгийн чаал балдангийн өргөмөлөөхн дүүрийн маш шүдэ мондо хөгжмөнчин болсон гинлээ. Дүүрийн магийн үйгүй юм шиг үжих зөөлн цагаан гар дээрүүлгэтэй хүүхэд адил саатул гэдэн эрхэлэх. Тэр тохойхон чинийхэн хөгжмийн утаснаас долгилэн ихшгэлэх цомбон туурайтай хүрний аялуунд театр тэрээ яран чихтэвэн бүүгэлэгдэж сормус цавчихгүй амьсгал даран чагнаж байх шиг санагдаж билээ. Хийлийн жахуцнаас бидэртэн гэшгэлэх алтан утас шиг аялгу судсаар нэвчин урсаж зүрхэн дотор асгар морж ирэхэд хамар шархираад холо зангираад ирлээ. Цомбун туурайтай хүрэн цохилсан хараалхаатай. Тэр жилээ аймгийн наадамд миний унаж төрүүлсэн Балдамгийн хурдан цэвдэр үрээ чохмол ганцаг цацлан цохилсан хараалхаатай зурмал хөрөг шиг сайхан амтан байж үлээ. Наадам 102 аль хэдийн өнгөрсөн ч гэсэн намрын ая шингэнсэн хонгорс элхэнд сэтгэлийн гүндих дуртаглын алтан худас шаржигнэн эргэж жаал балдангийн соёолн цэвдрүрийн тухай бодлоо. Гүн зилний хооронд ээжийнхин хорманас зүгдэж ногт чагтандаа дассан номхон өнөг уургалан шилбүрэн алдан уйлж явсан алдрынхан тав насандаа уралдааны мориунаж анх удаага аймгийн наадам үзснэ. Яаж мартахав те? Дөнгөж зүүнээсээ гарсан торгон тэрлэгийг нарны алтан хөмөх түмэн ахтны туусар мэлааж ая дууны долоон өнгөөр агаар дэлхий долгилох аймгийн наадмын 3 өдөр айдтай мөнч дэндүү жаргалтай байж хурга туглын бэлчээрээс холдож үзээгүй балчир хаан хүү юм юманд нүд алдаж энийг гайхан тэр нэг шохоорхон явж байсан ч гэсэн шөндөө дөрөөнд маань сүд усан борх цай борхон хацрын минь үнсэн хацарсан ээжигийн өдөл жимжээгүй нялх хөлчөр ухаандаан зүүдлэн амьсгаа сармуусандаан тоглон билмэстэй унтдаг байжээ. Хэтэрийн асрын алтан цацгийг үл мэдэхэн чижирхийлэн хадаах дөмөнгийн шуранхай салхин дэрвэлзэх бүхий майхны хоёр бөөрөн дээр их алаг эрвээхэ босон суун зовчиж их гарын хултай ариг дундаасан бидэртэн дууны нуглаан дээр хоолой торсхийн дэгдхийн тоолонгоор амсраан даван цалгис хийх шиг болно. Улаан төгдөр өвчилсэн гулгаж тэлсэн жоро морьтой жишүүлийн хойноос уралдааны морьд асар гурвантай ариган тоос татуулан бижиг нэлдэн гарах тэрхэн ашинд засуул дээрийн цолг уншин ган дуудуулан дэвэн гарч байсан бүх буцаад ирэхэд барилдаан дууссан байх нь гачлантай. Үзэгсэн гэж бодохоос сэтгэл хорогодод морьдын тоосон дундуур эргэн эргэн харсаар дуртай дургүй явдагсан уралдааны морь унсаар наран түлэгдсэн жаал хөв яхад наадмын хоёр дахь өдөр нөгөө хүсчихсэн бүхөө үзэхээр ааваасаа гуйж шалж байж
Оронтон өөр хүүхэд явуулж морины албанаас хатарч хийж үлээ. Тэгээд автараа хамт мори варианы газар очиж соёлноос мордуулж хаад бүх харахаар наадмын талбай руу яран давхиж явтал. Өмнө сүлийн боосон хөрөн үрээ хөтлсөн залуухан бор харахын далан дуудсаар давхин ирсэн дүүри магийн эцэг жаал балтан байжээ. Бүрх малгайн ар шилэн дээрээ талбагнан ингэр заамыг задгаар гэсэн дээлн морины сэлхэнд хөөрөгдсөн тэр хүн агсан хол мориныхан араан саяг ангалцуулан татаж яарч сандарсан дуугаар охин майна нарсч хаад харив үгүй үрээ минь ун хүүхэдгүй хоцорчхолоо та хүүгээ өгч тус болооч гэж аавас гуйснаа үгүй гэхгүй байлгүй дэ гэж итгэсэн бололтой мориносон буулаа. За одоо унахаас яхав дэ гэсэн шиг аав над руу харснаа намайг өргөн буулгаж морины мань имейлийг авлаа. Ямар гайтай амтэн таарва гэхээс балдан гонхо дэлж байгаа нойр мөгнүүдтэй цавдар өрөө миний гур хурч би унахгүй бүх үзэн гэж хэлэхдээ өндөр ургасан цахилдгний толгой ташуураан ширвэн тас оролголоо. Аав миний имейлийг авч балдан гон сартай хөрөн үрээн дээр тогцсуураа энэ юу хэлэтхв гэсэн шиг ирэн харж хөмс өмөргөд юу гэсэн үгүй минийхөө тэгж болдгүй юм. Хурд уяан хансан ийм сайхан морийг зунжин сойчхоод уралдуулахгүй үлдээчихвэл морины заяа гомдож эрийн тэнгэр орхино минийхөө. Бүх яхавда ямар дуусчих гээд байгаа юм биш дараа аавтайгаа үзнэ биз гэлээ. Унах хүүхэд олдлгүй уралдааны мордоос гав ганцаар үлдэж гиснээ ер мэдсэн янзгүй намайг гайхаж шохоргосон номхонүүдээр хазагсоо. Дэл сүүлэн шингэн хулан шиг зэгзэгэр босоо витээ цавдэр үрийг унана гэхээс шалдуургүй хүрч намайг хаа цангаж алдаг болдоо гэж дотроо ихэл голлоо. Минийхөө морь мордоо даанч удажхлаад хойноос нь нэхэж мэсэх гэж явсаар үрээ чинь бүдүү морин чирэгдэн жаахан цусдаг болов яадаг бол түүнээс биш тийм ч дэмээгүй үрээ байна та гэдээр уяан хансаг ийм адууны өмнө өнөөдрийн наадам дээр шороо хаях амтэн ховор үсттэй гэж аав хэлснээ намайг үнсэж за миний хүү хэчээгээрээ аав нь хүүгээ тосноо гэлээ. Балдангүй намайг өрөөсөн гараараан цавдэр өрөөнд дээрээ сэвх хитлэргэн тавиад өрөн хөтлөн мордлоо. Зуны дунд сарын аги таан хангалсан торгон салхийг сэвэлзүүлэн зэрэглийн дүндэлзэх талын намхан алаг тулгуудыг бусан суудл сар байтал цаг боллаа. Бид хоёрыг тэр өмөрдийн сүүл чигнийхэн гүсэж ячхад холхоон сахалтын дайтай газар өндөр иштэй жижигхэн галуулаан дарсах салхин дэрвэлзэн харагдсан нь морь эргэх гарааны газар байжээ. Бусад морьд тэгтлийн цуцаагүй байдлыг миний унсан цав дөрөөрэ хар туурайгаан сэтэртэл хөлөрсөн байхыг хараад морь гэв гинтхэн туйлгүйхээр өрөвдөж болдгсон болоо. Амсгаагийн дарж түрч гисэн амар амар санагдаж билээ. Олмын чангалсан морьд салхи дагуулан хандран эргэж цахиур чулуу чахдуулан пижгнэлтэхэд миний унсан цавдар соёолон тархины бүү морьдтай тасарлаа. Салхи шороо босгүй гэмээр тэнгэр вагандсан улаан тоосны үзүүрт бөнхөн явсан мордийн зулай удалгүй дарагдан ганц нэгэрийн цогорч эхэлхэд арын олон мордийн төбөргөн бүдгэрсээр сонсогдохон болж чихэнд салхи хэсгэрийн дөрөөн тавган догор морины дөрвөн туурай цахилзан гялалзлаа. Сажилуулж, алхуулж, шогшуулж, жүргүүлж, хачруулж, цогуулж дахиж байгаа юм шиг ай хинэлэн түрэгсэн байсан хөгжмийн их шиг дээшлэн чангарч дүүрийн магийн гар дээгүрэн дэгдэн нисэх хийлийн чихудас салхи татан шуугн эсгэрч жалам харин гал сэхэл ган шиг омголон аялгау болон хувираад зүрхний цохилт мордийн төбөргөн хоёр айцам нийлүүлэн уралдан уралдсаар миний унсан сартай цавдэрүрээ аймгийн наадамд сахалтын дайтай тасархай хол төрүүллээ. Аймгийн наадмын дэвжинд алдаглан цингэх арван сумын уяачад балдангүй соёолн цавдэр үрээн дээр бүчин цугларч туурайдан тоосгүй ичилгүй хурдан хүлэг гэж гайхан шагшиж ээжийнхэн өврөөс гараагүй эрх тав настай балчирхан хүн намайг хулан унаж төрүүлсэн юм шиг өхөөрдөн магтацгаалаа.
жаал балдан гуан голын уяачд бололтой хэсэг харцуула. Намайг тасан буулгаж төрүүлсэн моринд өөр өөрсдийн хусуурыг хүргэх гэсэн юм шиг хатаг яндар үйсэн сийлбэртэй хусуураа бүснээсээ сугалцхан хуслаа. Дөнгө саяхан ихээс босоогоор нь тавглан унсан ялах унах шиг хөлсөн дүү нэвтэрсэн нойтон үсэндээ нарны гэрэл хугчин тоглуулж хавиргын зураг гэрэлтэх цавдэр соёолон хулангийнхтай энэ дүрм шүрмсэн ярилдсан цомбон туурайтай дөрвөн сайхан хөлөн сэлгэн хам бүхэлэн эдл уран хушуугаран нялхан дого шир шир хазлан ядарч сүлдсний нэгэхэн ч сүдрүгүй урсгал харцтай сайхан харан үдэн тормол зуулан загсан. Ингээд олон танихгүй хүмүүсийн дунд аавыгаа харж байтал цэвэр нэмхэн уруулын нэвтгэрэлтүүлсэн алтан соёотой энийд алдсан чилгэр бор хүүхэн шантгархан хамартай жаахан охин дагуулан давхиж ирээд эмээлийнхэн дүрэг хан хилгэн бууж сэтгэл хөдлөн догдсон дон намайг тэмэр мөнсгэн балдан гуан гэргий байжээ.